배운도록 아 비밀번호 뭐라 그랬지? 어쨌든 이거 미세 이너 이름 하니까 또 딱이죠 또 내 Сэмэтхан оо хэрэгтэй компьютер дээр чингүүс өгдөн подкастын маш шинэ дугаар эхэлж байна. Энэ дугаарын зочдоор оюуханы спортоор 4 жил хичээлсэн Монголын ой тогтоолтын шигшээ багийн тамирчид хүрэлцээр ирсэн байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өөрсдөө танилцуулаач. За сайн байцгаана уу? Намайг Мигмар Жаргалын Биндэрья гэдэг. Монгол төмөс сургуулийн 10 байнгын зурдаг. Сайн байцгаана уу? Намайг Шишиг Озрын Наган битгдэг. Тавиртас сургуулийн 8 байнгын зурдаг. Аа. За та хоёр одоо ингээд 4 жил ингээд хичээлэхэд маш олон амжилтууд гаргасан байсан. Би харсан бүр ингээд баршгүй их. За тэгвэл хамгийн том амжилтаас хаваалцаач одоо яг өөрөө чи хувьд. За би 4 жил ой тогтоолтын спортоор хичээлж байхдаа улсын аварга шалгаруулах тэмцээнээс мөнгө болон хөрөл медалууд, АЗ ТВ-ийн аварга шалгаруулах тэмцээнээс хөрөл, мөндлийн аварга шалгаруулах тэмцээнээс хөрөл медаль хүртэжсэн. Миний хувьд бага насны ангилалд улсын 2 удаагийн аварга болсон. АЗ ТВ-ийн аварга бас бага насны ангилалд. Тэгээд дэлхийн тэгээд аварга тийг нөгөө холбооноос нь дэлхийн аварга болсон байгаа. Бага насны ангилал гэж оюуханы спортоо танилцуулаад одоо тим төрөлтэй насны хязгаарлалт гэдэг тиймэрхүү. За 12 нас хүртэл ер нь бага насны ангилал гэдэг. Тэгээ 13-аас 17 нас хүртэл өсөв. Тэгээ дээшээ бол насанд өгчтэй байгаа. Тэгээд одоо ой тогтоолтын спорт бол нийт 10 төрөлтэй сонсголын болон харааны ой тогтоолт чалгасан. Ха. За тэгээ бо. А тэгээ. За хизээ ер нь үс. За за. Йой. Анх одоо ингэ сураад эхэлж шээ. Одоо 4 жил өмнөө сурч эхэлж байсан. Тэр яг ямар бэрхшээлээ толгарч ирсэн бэ? За талгардаг бэрхшээлүүд гэх юм бол тэнцээний үеэр их бэрхшээлүүд талгардаг л да. Найдчихдаг одоо 10 төрлөөс найддаг төрлүүдээрээ арай бодчихснасаа ч юм уу те. Сэтгэлээрээ хийдгээсээ арай баг хийх юм бол жоохон сэтгэлээр унаад шантрах тохиолдол байдаг. Гэтэ тэгсэн ч гэсэн одоо нэг төрөл дээр алдсан ч гэсэн дахиад олон боломж байгаа гэж бодоод тэг юм бол ер нь аль бэрхшээл гэж бодогддог. Тэгвэл яг одоо ингээд сураад те ингээд аргачлаа сураад яжхад ямар бэрхшээл толгардаг вэ? Тэ сурахад бол угаасаа амар сонирхолтой хөгжилтэй. Тэгээд анх яг спорт болгож хичээлж эхлэх тамирчин болоод эхлэхэд анхны тэмцээнүүд хамгийн хэцүү байсан миний хувьд л. Ягд бол бүгд л одоо адилхан гарнаас эхэлдэг. Бүгд л одоо доороос дээш явдаг. Яг тэр үедээ би ч одоо нөгөө нэг өмнө олон жил хичээлсэн слаг тамирчигаа бүх хитнэгт ийм амар ч хийж явахдаа би болоогүй юм байна гэж одоо бас эхний тэмцээн дээр л яг болио гэж бодож ирсэн юм даа тийм. Яг ингээд аргачлаа сурж байгаа тийм бэрхшээлүүд төр тулгарч ирсэн үү? Туларч байгааг баг. Гайгүй юу. Ингээд даах жоохон чадаж мадахгүй ингээд гар маран дээрээ бичиж ичээд багш дэвтэ цагнуулах тийм байгаагүй юу? А тийм ганц хэрэг одоо надад л байсан. Аа за хуулцаач. Тийм багштай тэгээд яг тийч чаад хэлц загнуулаад. Гэхдээ ер нь дараа нь бодоод үзсэн чи би өөрөө тэгж явал өөрөө өгсө хөгчихгүй ахихгүй болохоор тэгээд ер нь байсан дөө. За оюуханы спортоо одоо магтааш одоо давуу талууд ямар давуу талтай вэ? За оюуны спортоор хичээлэхээр маш олон давуу талтай. За тэр тусмаа амьдралтай болон хичээл маш их хэрэг болдог. За уран зохиолын маш урт төр чүлгүүд өгдөг штэ тийм шүлгүүдийг хийжлэхэд маш их төхөн болдог. Тэгээд хими хичээл дээр үйлэг систем гээд ер нь хичээл дээр нэлээд хэрэг болдог. Йоо, яг бүр амар хэрэг бүр амьдрал дээр санагчлаа. Үйлэг системийг бүр чэйжлэх гэж үнэндээ зовж байна нэрэ. Амар хэцүү. За яг Наранбатын хувьд. За одоо шинжлэх ухааны талаас нь яг бол одоо хүн тахихны потенциалын ерөнхий 1% ихшгэлдэг байхгүй юу? Аха. Тэгээд тэрийг одоо нэг тахигч юм нэг атерсан юм байдаг шүү дээ. Тэр тий. Тоо бодоод цаг толгоёо илүү ажилуулах тусам тэр атга нэмэгдээд хүн тархаа ажилуулах чадамж нэмэгддэг гэсэн. Өөрөөр хэлбэл тэр хичээлж эхлэх юм бол бас тэрхээ ажилуулах чадамж нь бид нар бол нэг 2-3%-тэй ажилуулдаг гэж боддог. Аа бас арай сорилдоод эхлэх. За өөр ямар давуу талтай? Магталтаа хүмүүсийг оюу хичээллээ чи. Надад л амар гой санагдж байна. Өөр ямар давуу тал байна? Өөр хөвгүүд залжтай байл над бас нэг гой харагд байна. За. Миний хувьд л анх тэмцээнд оролцохоо бэлтгэлээ бол нэг өдөрт 10 ихний дуцсны дуурч хийжэлдэх чинь юм. Тиймэртэй байгаад. Юу. Амар хэрэгтэй юм шүү хөвгүүдээ. Бүр охны нэр мэрийн сольж мартахгүй уцсны дугаарын шууд. Тэр уцсны дугаарыг хийжлэх хэр хурдан хийжлэх үү? Ганц хэлээч хийжлэх үү? Тэгэл хийжлэх шүү, тийм. Оо. Амар хэрэгтэй. Даутал байна. Аха. За. Тэнтэй холбоотой одоо үзэлбэр үзүүлэн гэсэн. Одоо яг тэр чадрын хэдлээ хамтдаа харцгаая. За тэгээд
би 40 шиг топ чинь гэсэн. Тэгээд намайг зүгээр би ингээд хилчээ хад чэйч чинь гэсэн. Тэгтээ тэрийг гол нь шалахын тулд би цаасан дээрээ бичнэ. За тэгээд бичээд хилцгээе. За. За шууд. За 50 47 30 21 22 53 54 57 60 64 91 99 за 77 33 17 19 нэг тоо тавцуулж болох одоо 2 15 таа тавцуулж болох шүү хамаагүй те. За тэгвэл дахиад 50 73 61 52 37 89 95 10 за 20 за тэгээд 15 цаасаа дүүртэл нь биччихв. Хитв шүү. За тэгж аа болох. 17. За тэгвэл ямар ч энэ мөрөд тосгоч. За 20 23 14 70 72 60 63. Окей. За би сая зүгээр л хэллээ шүү хүмүүс. Хэдэн секундэд ингээ таагаа биччихлээ. Одоо ингээ харагдахгүй энэ ойж гэрэл мэрэл харагдаад байгаа юм биш. За. Толох уу гэж аа. Агай нэг таяр ингээ хийсэн нэг үл хэд шалгах. Аа за окей за. Стихий. Аа харах. За хэдэн секунд харах нь? 1 2 3 4 А би нэр яриад байлж хийчих. За. За. Окей. Итгэлтэй нь. За. За чаашаа хараад хэлээ. За. За. 50 47 30 21 22 53 54 57 60 64 91 99 77 33 17 19 50 73 89 Аго а 61 Аа 52 37 89 95 10 Тэгтэг 15 17 20 23 14 70 72 60 63 Юу ямар лаг юм бэ? Тэр октой утас шийдлэх бол маш амархан яг хэд түрүү яса өдөр тар бол easy юм байна. Ингээд шийдлэх болход ер нь хэрэг хуцаа тартвал бай. Эхний хэдэн жилдээ сурцсан уу гэвэл яг 4 жилийн хөдөлмөр. Яг эхний хэдэн жилдээ нөгөө нэг Монголын оюуханы академид явсанараа бүх техник аргаа эзэмшээд тэгээд ер нь нэг жилийн хугацаанд бол сурчин тэгээд улам илүү нөгөө удаан хугацаанд бэлтгэлээгээд сайжрах тусам илүү хугацаа одоо тээжлэх хурдан илүү одоо нэмэгдэн гэсэн. Аха. Одоо ингэж хэлж нэгдэх ч одоо тийм төрмөл хүмүүстэй дээ юм эсвэл ах сурд юм уу ах та хоёр юу юм аа суралцахаас өмнө. Тий төрмөл л эсвэл. Төрдөг ах нэ. За бинтри ах яадаг гэсэн. Ах яг анхнаасаа л юм ер нь тээжлэх чадамжтай байсан уу? Инг одоо би зүгээр нэг муу тээжлэх очиос сурал би чадах болов. А чадан чадна угаасаа бүх хүмүүс чадахгүй гэж бодож байгаа ч гэсэн яг арга техникийн яг ингээд багшаар заалгаад тэгэх юм бол бүгдээрээ энэ оюуны спортоор хичээлэх бүрэн боломжтой. Аха за тэгвэл 4 жилтэй одоо ингээд спортоор хичээллээ. Тэгэхэд одоо яг тоо тээжлэхээс гадна яг юу сурж мэдэж аав? За зөвхөн одоо юм тээжлэхээс гадна энэ спорт бол багийн спорт. Тэгэхээр оюуны спортоор хичээлснээр мэдээж багаар ижилч сурдаг байгаа. За тэгээд оюуны спортоор хичээлж байгаа одоо юм цэгжилж байгаа учраас мөн одоо төсөөлөх чадвар ямар нэгэн зүйл төвлөрөх чадвар маш сайн нэмэгддэг. За спортоор хичээлэхээр одоо янз янз юм суралцдаг л та жишээ нь хатуужил одоо төлөвсөн дорсож байгаа ч мэдээч ялж үзнэ, ялагдаж үзнэ.
Тийм, тэр болгонд тэгээд одоо сэтгэл хөдлөлөө тааруулж явахгүй бол. Хаан тэгвэл яа, гадаад орно дараа ингээ аялна штэ. Ингээд ийш тийшээ явахад яг гадаа те бидний үе хүүхдүүд яг ямар байна? Одоо Монгол хүүхдүүд яг тийм болчвол гоё их та гэж бодсон зүйл байгаа юу? Гадаад хүүхдүүд ер нь ямар шиг байд юм бэ? Миний харснаар бол гадаад хүүхдүүд ингээд Монгол тамирчтаас илүү ингээд суралцгаад ингээд ямар нэг юм их асуудаг юм билий. Аа, нэг нэгнээсээ тэ дуршлах содлох гэдэг. За, Аранбат юу яж гэлж харам. Чимчүлэтээ. Аа, тэгэхээр манай Монгол хүүхдүүд бол ер нь дутхан байхгүй мэдээч. Илүү богино хугацаанд их амжилт гаргадаг. Аа, гэхдээ нэг дутагдаж байгаа миний бодлого нэг боддог зүйл бол ари тууштай. Аа, бууж өгөхгүй явбал ер нь дийлдэх байх л гэж байна. Аа. Гадаад хүүхдүүд гэхээр ер нь нэлээд тууштай байдаг уу? Тийм, гадаад хүүхдүүд амар тууштай тэр чинь олон жил хийж байна. Ямар улсын тамирчид тэр нь хамаа аль нь сайн байна? Тэр тухай яриач. Тэгээ ер нь уус алганд их сайн тамирчид байдаг. Нийт нь аваад үзвэл хятад, хойд солонгосын тамирчид. Ер нь бас Европын гинтээ сайн тамирчид маш их байдаг. Хойд солонгос гэж Андураад хэлээд тэр нөө эсвэл хой солонгос гэж тэр нөө нэг арчилсан яг арчилсан гэдэг нэртэй болоод арчилсан босын хэлээд байна уу? Тий, тэр тэндээс. Тинчэрээс тэгээ тамирчид ирд юм уу? Тий, тинчэрээс тамирчиж. Аха. Тин тэн тамирчид айгүй хариуцлагатай байт юм шиг л яг тэгвэл алдах гэж байхгүй. Тэгээ төрөл мөрөлтэйгээ алдчихвал тэр чинь айж байгаад. Би өмнөөс найдаж шүү дээ тэр чинь. Тийм байна тий. Нэр арга алж байгаадгүй юм шиг. Тэгээд тэр улсын тамирчид бол ийш тийш бол аялуулаад тэмцээн дээр оролцсон явд юм байна. Тэр шинийг мэдээж авлаа. Би ерөөсөө тэгээд хаашаачгүй наашаачгүй гэж боддөг байлаа. За. Одоо зөндөө олон уулс орноор аялахад өрсөлдөгч нар мэдээж байдаг. За тэгээд өрсөлдөгчтэй хандаж юу гэж хэлэх вэ? Өрсөлдөгчтэй за одоо аливаа юмд хөвчэй гэвэл заавал өрсөлдөгчтэй байж ич хөвчдөг. Уулс орно ч гэсэн ер нь бүх юмд өрсөлдөөнөөс л хөвжлөл үүсдэг л тэ. Тэгэхээр одоо надтай өрсөлдөг тамирчид гадаад дотоодын тамирчидтай одоо хамт дэвшиж яви. Тэгээ бүгдээрэнд нь ингээд миний өрсөлдөгч байсан баярлаа гэх юм уу. А за эндрийа. Өрсөлдөгч бол мэдээж хүнийг хурцлж идэг. Тэгэхээр одоо өрсөлдөгчтэй хандаж хэлээд илүү сайн хэчээрээ амжилтсэй л гэж хэлээ та. Яг уу хоёр удаа камерны үүрэг гэдэг нь. Яг чихрээсээ хоёр тэгж өрс тийм сайхан сэтгэлээр хандаж гинөө. Өрсөлдөгчтэй. Чи намайг амжихгүй шүү. Тэгжэл яг мотивац л авна шүү. Тэгэхгүй. Аха. За окей. Ер нь бол их сайхан сэтгэлтэй энэрэнгүү юм байна. За. За тэгээд ийш тийш явахад ер нь яг ямар бэлтгэл хийдэг вэ? Одоо өмнөх бэлтгэлийн тухай хаалцаж яаж бэлцдэг вэ? Тэгээ өдөр тогтмол цаг гаргаж өдөр болгоно 30 минут ч байсан хамаагүй бэлтгэлийн хэн чухал. Акт тэмцээ болохоос сар 2 сарын өмнөс л эрчимтэй бэлтгэлийг хийж эхэлдэг. Одоо чи дэлхийн авто хам өдөр чи кэмп гэдээ тустаа амралтын газар очиод 7 хоног дараг өглөө босоод удтлаа. Аа. Өдөхгүй юу? А тэгээ тэр чинь бас айгүй хөвчлөж байгаа чи бүүнэр боллоо. Аа бас найз одоо та нар ингэж одоо ингэж чэйжлээ шүү дээ. Төнгөдөө тэрийг одоо мартдгүй ингээл талгаан дотор ингээл гинт гинт гарч ирээд амар ядаргаатай байдгүй юу? Аа мэдээж мартахгүй бол дараагийн мэдээлэлд тэйжлэхэд бас хэцүү болно. Тэгэхээр мартчихээж бас чэйжлдэг. Яаж мартдгүй вэ? Тэр чи яванда байж гал өөрөө бол мартдагдан л та. Хэрвээ саний гэж бодож байвал тэрийг давтаад байх хэвээр. Аа тэгээс мартыг бол тийм чинь кино минь үзээд найз нөхдөдөө ярьч өрөө тэгж явах хэрэгтэй. Коотл чинь. Окей. Та нар ингээд жоохон юм өш санддаг байх гэж би бодлоо. Гин сая энэ мөн аваа гэстэй ингэж орлоо. Тэгмээр тэрийг хизээч мартдаггүй юу ер нь? Тийм, тэр он сартын хэлсэн шүү дээ. Яг надад тэгж үг хэлсэн. Ер нь яг ингэ түүний тархинд ингэ яг дурсан жилдээ цаг нэг тийм тод дурсан жиг бол хүмүүс хизээч ер нь их мартдаггүй шүү дээ. Тэр шиг одоо ингэ гомдаасан ч юм уу одоо баярлж исэн тэр дурсан жилдээ бол мэдээж санддаг. Гэхдээ ер нь бусдаас арай илүү санахтай жирийнээс л Тэгэхээр олдсон юм хүм бол мартчих. Одоо жишээ нь 7 хоног өмнө явгаад ийдсэн санахгүй л их жилийн өмнө төрсөдөг юу хийжсэн санагдчих. За окей. Тэгвэл багштай хандаж юу гэж хэлмээр бай? Багш одоо дөрөн жил таарч цаалаа. Багш гэр бүлийнхэн да. Тийм амжилт гаргахт энэ бол ганц хүний амжилт хөдөлгөөн байдгүй маш олон хүний хөдөлгөөн байдаг. Жишээ нь уун жогодч явах үед бол сэтгэл зүйн дэмжлэг, санхүүгийн дэмжлэг, бүтлаас дэмжлэг байж ажил амжилтанд хүрдэг. Тэгээд 4 жил
биднээ дэмжиж хөгжүүлээ гэж одоо хамт хичээж ажилласан багштай баярлалаа. Танд өнөөр талархаж явдаг шүү гэж хэлээ. Багшийнхаа нэр манай багш баасан дарж идэг. Яг анх 4 жилийн өмнө би анх явж эхэлсэн. Тий. Тэгээ багштай маш их баярлж явдаг шүү. Тэгээд багш маань байгаагүй бол мэдээж бас энэ спортод одоо ингэж байж ахгүй. Тийм болохоор багшийн дэмжлэг, багшийн нэмэр маш их одоо байдаг. Тийм болохоор баасан дарж багштай маш их баярлаа. За баярлаа. Баасан дөрж багштай бас баярлаа. Баасан дөрж багш байгаа гэсэн бол энэ хоёр өдөд энэ цоохгүй нэг юм гоё. Аа за за. Бүх багштай баярлаа. Ер нь багштай ч гэсэн баярлаа. На миний багш нартай ч гэсэн. Би ч гэсэн хэлмээр санагдчихлаа энэ хоёр хэлээд байгаа. За одоо ирээдүйд ямар зорилготой байна? За ямар шагналыг авахыг ер нь зорж байна? Сая зүйлээ карантины хугацаанд жоохон тэнхэн байв. Тий. А одоо өдөртөл тавш цал айгу тийм гоё идэг байнг цал бол олоосын маск цаллуулаад явах тийм цалаа авъя гэдэг зорилготой байгаа. Ямар цал олоосын маск гэж цалыг дэлхийн тэмцээн дээр авдаг гэхтээ тийм хоёр дэлхийн хавтагт би нөгөө нэг жоохон дутчаад идэг байсан. Аа тийм нэг сонирхолтой байхад одоо 19 дэлхийн хавт би ингээд цалаа авцсан гэж бодсон бохгүй юу? Нэг за тийм жоохон зүгүүлэд яа босхоо жоохон даваад цалаа авцсан гэж бодож исэн чинь тэр босог маань нимэгдсэн байсныг би мэдээгүй. Тэгээ цалаа аваагүй гэж таагаад одоо цалаалаа гэж бодож байна. Аа миний хувьд бас яг айдагталтын цалаа авъя гэж бодож байгаа. Тэгээд цалиг ортлын артыг нэг жилд нэг одоо болตก тэмцээндэр авдаг. Тэгээд одоо бол нөгөө нэг карантин одоо коронавирусаас болоод тэмцээн тохиогдоогүй байгаа. Тэгээд нэг одоо тэмцээн тохиогдлын арга дараад цалаа авъя гэж бодож байгаа. Энэ бэлтгэл хий сайн байна. Одоо гэртэл яг хувийн бэлтгэлүүдтэй л хийж байгаа да. За бас л уулзаж удирлах болохоор за тийм зоригтой байгаа юм байна. За тэгвэл сая одоо тоо хийжлээ шүү дээ. Ер нь ямар нэгэн тоог яг яаж хийжлээ юм бэ? Яг за 5 тэг байсан эдэр гэж хийжлээ юм уу? Тэгж хийжлэх нь надад хүн санагдчих юм л да. Тий. Одоо шинэ хөзөр дээр чи яваад үзвэл гилийн тамга байна шүү дээ, тий. Аха. Тэрг бол бид нар бол гилийн тамга гэж хардаг, гитар гэж хардаг аа. Тэгээ хүзгөө харахад ингээл тийм ч одоо гитар метал алмаз зүйл санд шигээ гэж янз янзын багтаа. Аа, тогтсон анхнаас нь тийм арга барилаа тийм үү? Тий. Хөзөрд олохтой юу гэж харах вэ? Маста сарахта тэрэсэр бол зүгээр яг л зүгээр жирийн. Хөзгөөс тоглох зэрэг болж шүү дээ. Тэгэл ямар мод гарсан байх бүгдийн цээжилсэн тархинд. Бараг яа юм шүү. Надад ямар үзэр юм гээд өө хийлж болохгүй болохгүй гээд гитар метал гэж бодлоо. Аа, за. Тэрэнд архаг харуулсан тамирчдын нэр хүртэл байдаг Монголын. Хүүх аа нөө блэклист нэрчтэй тийм тийм бай тээ бар ноцор мэдчихэд казиноор орчлолцохгүй юм тийм сур сурж яхад за а тоо юм хэрэг ном уншдаг бай ер нь ном ер нь чөлөө цагаан уншах ч гэдэг одоо яг сонирхч байл одоо ном унших ч айгу удаан тэгээд нэг жоохон тэмэрдэг штэ аа манай актемд бол одоо ийм нэг сургалт гэрсэн баг хурдан уншлах юм а за одоо минутанд хүн одоо одоо дунджаар 100% уншдаг шүү дээ тийм. Гэтэ минутанд энэ хурдны аргачлал гэсэн юм бол минутанд 2-3 мянган уншдаг тийм. Зөв хууцаа эргүүл хэл ингээл ингээл явчихдаг. Аа нэг рофт юм шиг юм шиг. Яг одоо тийм тамирч хэлж байгаа байхгүй одоо хурд уншлагын аргагүйсэн тамирчид. Аа уншихад юу нь хэцүү гэсэн чи хууцаа эргүүлэх нь хэцүү байна гэдэг. Йоо. Сканер хийж байгаа шиг тэгэл явчихдаг. Нэг хурдан уншлах гэдэг та тийм. Тэгвэл сурал гоё юм тийм. Сурал гоё шүү дээ. Одоо манай актема саяхан гарсан нөгөө Томио аппликейшн гэдээ байгаа шүү дээ. Аха. Тэн дээр манай Хатанбаатар гэж яг хичээл орсон байгаа. Аа, түүс сурчвал би бүр алах юм шүү. Би чи одоо сард ингээи 2-3 удаа алах юм бол бас хичнээн ном унших хэрэгтэй. Тэгтээ амар хэрэг болох юм байна. Тэгээд нэг номыг орох хэдэн цаг дуусах вэ? Тий, яг сайн уншвал өдөртөө тэгэл 3-4 цаг сайн уншвал тэгэл дуусчих шүү дээ. Аа, мөн шинээр одоо шинэ хэл сурж байгаа ч юм уу тийм хүмүүс байх юм бол MemoWords гэдэг аппликейшн байдаг. Тэгээ тэр дээр болохоор яг нөгөө энэ айд талтын одоо арга техникүүдийг ашиглацсан яг тэр аргаар одоо заацсан маш хэлбэр одоо хэлбэр аргаар шинэ үг сурах боломжтой тийм аппликейшн бас байгаа. Өдөрт хэдэн үг сурч чадвар л юм. Яг өдөрт хийвэл зөндөө үг сурах шүү дээ. Одоо цаг цав гаргаад зарцуулаа. Ха. Хөөх. Юу нээр хэрэгтэй юм байна. Бур сурмаас агшлаа. Би юу сурнаа. Их сорь гэж юу өдөрт чинь амар мэдлэл юу дэмжирч байгаа юм чам. Аа бид нар сурах их байн тэгээ хийж нас гүйцгүй шүү дээ тийм ингийн аргаараа гээд аргаараа дөрвөлжин яг хэлбэр ингээд түлхэхэд тэгвэл тэр бүр хийлээд ястаа чиг явах юм шиг надад л тэг санагдаж байна. Аа за тэгээд чингэн сүгтийн подкаст юу өндөрлөх цаг болж байна. Аа гэхдээ ямар нэгэн тэмцээнд ингээд оролцоход хөвгөлтэй мөчөд толгордог уу ямар нэгэн гой гой сонирхолтой зөөсөд за
Би нэг удаа ингээд нэг солонгосын нээлттэй тэмцээнд оролцоход 2018 онд Инчоныг бодол дээр ирсэн чинь ингээд нэг тээшээ авахлаад бид нэр чинданаа авах гээд байжсэн чинь миний чиндан газараа гарч ирээгүй. Тэгээ би ингээд гайхаад тэгээд тэгсэн чинь хүн андуураа даваа явцсан байлээ өөр чинданы минийхтэй адилхан гэж одоо бодоод. Тэгээд андуураа даваа явцсан. Тэгээл уйлал тэгээл бид бодол руугаа очиад танаа тэгээ маргааш нь тэгээд олоод авчихсан чинданаа. Тийм хөдөлтэй юм болчихсон. Хэцээсэн багта тийм бүр хаа олоос байсан болохоор тэгээд ээж аваагүй явж байгаа. Тэгэхээр Тийм тэр бүр амар хэцүүч ятаргаад байдаг тийм ингээд хэзээж гарч ирэх юм мэдэхгүй ингээд хүлээгээл байхад байдаг нэг цахилгаан шатцыг маар орсож гарч идэг. За Наранбатад ямар нэг өвчлөлтэй сөрөгтэй зүйл тохиолж ирсэн үү? Өвчтэй сөрөгтэй зүйлс. Аа тохиолдох үед зөндөө тохиолд надаа ингээд ботхоо. За. Аа. Өвчлөлтэй сөрөгтэй зүйл гэж. Яг шууд ба санамж байгаа орох юм гэж яг ичлээ. За тэгвэл аа Ячсан ингээд ээж аваагаа самж үйлчсэнтэй хоёр ингээд гадаад руу ингээд ээж аваагаа явж штэ тэгэл ингээд ар мардаа үйлэх үе байсан. Бөөнөр өдөр чи аймаг хөвчлөлтэй арьсалзаал тэгэл оо хоёр цоглог явж байгаа. Багаар бөөнөр явж байгаа хаа тээ самж амжихгүй гэж. Тэгтээс хайда бас зүгээр байдаг хаа тээ. Бүр бүтэн хэд 100 жилийн дур шиг авдаг. Яа сонсоргаад нэг удаа ч гэсэн бас ингээд ихтэй шахар гоё сургалтай. Багаараа тэмцээнд явах нь тэгэхээр гоё. Окей. За, Чингис өгтөн подкаст яг жигнээсээ одоо өндөрлөх гэж байна. За, тэгээд манай Nana International-ийн хамт олноос Ээ, яана. Тоолт дорно урагчлаа. За, за. Төрийн яалиг зүгхтэй юу? Тэр нь замаа манай Nana International-ийн хамт олноос манай подкаст юм ажилт дээр гар юм бидэг гардуулдаг байгаа. Сай торон тасарчлаа. Сүүш тасарсан. Энэ бидний яг би ямар нэгэн тор олно. Эсвэл бидний яа цүнх байгаа болов. За окей. Таса жоохон бүдгөө төгсчлээ. Гэхдээ гоё юула. Баярлаа. Баяртай. Баяртай.